Сайн байцгаана уу? Одоо би хичээл хийж байна. Хичээл, хичээл, хичээл. Ой. Хичээл хийж байна. Хэн нэг Одоо миний утас 100% байна. Маргааш миний хичээл орно. Манай ангийн зарим хүүхдүүд ер нь бол намайг үзчихэж магадгүй, гэхдээ үзээгүй ч магадгүй, намайг тэгээд дагаарай, лайкаа дараад гуйж байна, гуйж байна, гуйж байна, гуйж байна, гуйж. Намайг дагаарай гэж ер нь бол над дээр ганц удаа лайк дараад өгөөрэй, гуйж байна. Ингээд 15 утас сольсон. 15 утас би сольсон байхгүй юу. Тэрэн дээрээ би байнга YouTube хийдэг байсан. Тэгээд одоо ингээд болио болио. Тэгээд өнөө тэгээд одоо чинь би одоо ингээд 9 9-ийг хийж байна. Би бараг арай хийж нөгөө ингээд сэтгэлээсээ хийж байгаа болохоор та нар маань намайг дэмжиж өгөөрэй. Дэмжиж бас лайкаа дараад коммент үлдээгээд өгөөрэй. Ууч. Нэг бичлэг ингээд YouTube-ээр ингээд цацагдсан бол. Намайг ямар ч хэлсэн дагаад өгөөрэй. Би одоо өвөө эмээгэнд байна. Өвөө эмээгэнд байна. Удахгүй тэгээд гэр лүүгээ. Манай хотод нэг гэртэй байхгүй юу? Гэр гэдэг нь одоо байрлал гэсэн үг л дээ. Гэхдээ би тэндээс явахгүй. Ганцхан энэ эндээс явна. Өө, нэрийг нь мартсан. Тэгээд манайхан хойно байшинд байдаг. Би чадвал маргааш өглөө дээр та нарыг тэнд аваачна за юу. Угаасаа миний одоо би ингээ бичлэгээ дуусгана штэ, одоо гэсэн энэ бичлэг дуусгах гэж байна за юу. Тэнгүүтээ дуусангуут нь би нөгөө юу яана. Нөгөө тийш штэ. Аа тийм, би шууд ингээд тийш ороод намайг хэдэн хүн нөгөө лайк дараа subscribe хийснийг нь би харнаа. Баяртай манайхаа, баяртай.